Самаано танд энэ өдрийн мэдээ хүргий. За би яг ингээд анх удаагаа Танд зориулсан подкасты хийж эхэлж байгаа. Энэ бол ерөнхийдөө таны амьдралын хэм маягт хэрэгтэй мэдээ мэдээллүүдээр дүүрсэн юм подкаст байх болно. Бидний амьдралд өгөгдсөн хамгийн чухал зүйсэн нэг бол яахыг арахгүй таны ирүүлмэнд таны бифлог мөн сэтгэн бодох чадвар сэтгэл зүй гэсэн энэ бүх зүйлс нэгдэрэ танд байгаа хамгийн үнцэнтэй зүйл. Тэгэхээр энэ үнцэнтэй зүйлийг яаж удаан хугацаанд ирүүл мөн хамгийн чухал нь хамгийн чухал нь аз шаргалтай авч явах бай гэдэг. Залаар би та бүхэндээ мэдээлэл хүргэн. За өнөөдөр ингэж би энд хамт та энхүү подкастын хамгийн ихний зочноор ангаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн ангаахын ухааны сургуулийн багш, ангаахын доктор цамун MD Health Center төвийн эмч эмчтэйчүүдийн эмч хадтай бацүрэнг өрсөн байгаа. Ингээд өнөөдөр бид хоёр танд таны би физилогт байдаг, таны өдөр тутд ч чаддгүй, гэхдээ таны өдөр тутмын хийж байгаа үйлчлэлээс ч хамааралтайгаар өөрчлөгдөж идэг нэг зүйл бол даавар. Даавартой холбоотой мэдээллүүдийг өгч, ерөнхийдөө таны би доктор байгаа энэ бодис солицооны үйл ажиллагаа чинь юунаас болоод доголдоод байгаа вэ гэдгийг бид таа хөндөөд судалгаатаар хүрвэхэр энд ирсэн байна энэ нүдрэмэндийг үргэ. Урилгалааж авсанд баярлаа. Ам маш их баярлала та бүхэнд ч гэсэн. За. Окей. За Бацрынгийн хүүд бол аа ангийнхаа их сургуулийг төгсөөд дараа нь Фукокийн их сургууль руу Японд руу явсан бага тий. Тэгээд тэнд доктор болоод буцаж ирээд хаан ихлээд ажиллала. Аа ер нь бол нөгөө интермит эмнэлэгт их барих эмчүүдийн эмчээр ажиллаж хаад тэгээд одоо Ашушийн их барих эмчүүдийн тэнхми багшар ажиллаж байгаа. Аа. За. Тэгээд ягхоо нөгөө Монгол ёсондо бас нэг юм мэдчилгээ байдаг л да. Тарган сайхан хаварж уу тэгээд цуншлах сайхан уу гэдэг тийм ийм сайхан нүүдэлчин монголчуудын ийм нэг сайхан мэдчилгээ байдаг. Аа. Тийм тарган сайхан хаваржаад одоо сайхан цуншж байна гэх юм уу. Цусж байна. Яг гад цусх гэж ярьдгийг би бас сайн мэдгүйгүй л байгаа. Хаваржих, намаржих, өвөлжих гэสนэ зусах гэдэг за монгол хэл ота мэддэг хүмүүс нуурж авахтай харин юуны нь бол тийхэл байхaltaа би бас яг тийм гайхамшигтай монгол хэлтэй хүн биш болохлаар харин тэ хоёлаа яг нөгөө гайхамшигтай монгол хэлтэй байж болох үе дээрээ гадаадд байсан болохоор нэг юм юу болцсон завсрын болцсон тий тэгээд одоо хоёлаа эхлээд юу нь бол миний хамгийн ихний мэдхгээд байгаа зүйл тий мэдхгээд хүмүүст мэдүүлхийг хүсэж байгаа зүйл бол одоо дотоод сүүрлийн булчирхаа гэж нэрлэдэг Хүмүүс бол энэ үгийг яг хизээ мэддэж авдаг учраас дотоод шүрэлийн булчирхаа эсвэл даавартайга даавартай асуудалтай болсон үед эмчтэр очиж энэ үгийг анх одоо танилцсаж амьдлт нь би болдог гэж би бол маш олон хүмүүсээс сонсчихсон л да. Тэгэхээр дотоод шүрэлийн булчирхаанууд маань ер нь ямар үүрэгтэй болохыг та наг хамгийн энгийнээр теэ ижлээ тайлбарлаад өгөхгүй юу? Аа ий би бол ихэрх имэгтэйчүүдийн имз гэдэг юм чисээ хэлчихэ. Тэгэхгүй болвол нөгөө дотод шүрэл гэдэг нь өөрөө дахиад нэг том шинжлэх ухаан яваад байгаа хгүй тийм. Тэгэхээр аа тэгэд ерөнхийдөө нөгөө давхцал нь хаана байдаг гэхлээр нөгөө дотод шүрэлийн маш олон болчирхаанууд байдгаас имэгтэй бэлгийн даавар ялхаруулдаг бас болчирхай гэдэг одоо бид нарийн мэдэх үндгүйч эхтэн үн дээр одоо төмсөг гэдэг таа. Тийм болохоор тэр талаас ярих юм бол дотод шүрэлийн болчирхаанууд гэдэг бол аа оо тэднэрээс ялгарч байгаа шүүрлэл нь бид нарыг цуснд лөө ороод тэгээд бүтэн ингээд бие махбод төр бүтээр эргэлддэг. Тэгээд тэр эргэлддэж явахдаа бүх оо тэ өөрийнхөө байр хитнүүд дээр очиод ямар нэгэн зохицуулалт хийдэг. Ийм оо тэ тохиоллын систем гэдэг юм уу зохицуулаг айгуу том систем явж байгаа гэсэн үг. Тэгэхээр төв мэдрэлийн тогтолцоо гэдэг бол бид нарын оюун ухаанаар захирд чадах тогтолцоо байдаг бол дотоод шүүрлийн тогтолцоо гэдэг бол бид нарын оюун ухаанаас үл хамаарна гэсэн үг байхгүй юу? Бид нэр трийг Аюу ханаар мянга одоо миний энэ даавар ингэж их ялгар холтгаа гэж хüsээд тэр бол ерөөсө бүтэкгүй ерөөсө би ямар хатас цаанаасаа л ялгарч байгаа юм байна л гэсэн үг. Аа. Тэгэхээр ягхон нөгөө нэг бид нар бас нэг юм харьцуулалтан одоо юг тийм ямар нэг юмтай жижиг ингэж тайлбарлах юм бол хүмүүст бас илүү ойлголттой болох ба тэ ягхоо миний зүгээр ингэж сайн орж ирэхэд тэ хүн дотор нэг юм artificial intelligence байна гэж бодъё те би даасан оюун ухаан тэгээ бидний өөрийн одоо байгаа ухамсар боيو би гарыг ингэж хөдөлгий гэдэг шийдэж байгаа штэ те энэ бол бидний өөрсдийн ил байгаа ингээ ухамсар а тэр цаана нэг artificial intelligence байгаа юм нь юу ихлээр би өөрөө өөрийнхөө төлвийг ямар байгаагаас хамаара тухайн төлөвтөө яах хэрэг өөрөө шийдээд явлаг тэр процессыг хийлээд байгаа гэж тайлбарлах юм бол ти одоо эсвэл ингэн гэсэн үг амарханар тайлбарлах юм бол өглөө болгон бид нэр одоо юу гэдэг босч ирж шээ чи гэдэг тий босч ирэхэд бидний бос зүгээр ингээд унтаа л явбал унтаа л авах байхаггүй гэтэл тэр дотош хүрлийн болчирханууд байгаа учраас нарны гэрлийг миэдрээд жишээлхийн бол одоо нөгөө бүрний дэх болчирхаас ялгар тааврууд нь гарч ирээд тий би босч ирж байгаа гэсэн үг байхгүй тий босч ирээд бамбаас ял гарч байгаа тэр дааврууд байгаа учраас би ямар ч зөвгөлө өрч хөчтэй бич чадж гээ гэсэн үг шүү дээ. Гэвйтэл тэр дааврууд ингээд багасад багасад орой болоод ирэхлээр нөгөө одоо бамбаан дааврууд нь ч юм уу басччлаар орой ингээд ядраад би одоо унтэх болж байгаа юм гэдгээ митреэд унтж байгаа гэсэн үг баггүй. Яг хүн болгон харилцаа адилгүй нөгөө ритмтэй байдаг гэсэн. Дийлэн хүмүүс яг энэ одоо нийтчралтай энэ байгуул байгалийн тогтцоонд захирагдал бид нэр өглөө босдог орой унтдаг гэдэг юм. Энэ бол айгүй том бидний зохицуулгыг хийчих гэж байгаа гэсэн. Мэдээж энэ дээр дахиад нөгөө нэг нойрны шинжилхүүнд төр гэж нэмэгдчих юм бол дахиад өөр юм ярах хэрэгтэй болчихно tie. Гэхдээ яг хоо нэг ийм танаас үл хамаарсан тент чинь нэг ийм тусдаа юм зохицуулахтай систем байгаа гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Тэгэхээр тэрийг ерөнхийдөө танаас хэдий үл хамаарад байгаа хэдий ч танаас хамааралтай байгаа гэдгийг бас ойлгохгүй болохгүй бах tie. Яг тэгэхээр төрлөө төлөвтөг шийдвэрүүдээ бол их гардаг. Шийдэл хэмээн бол одоо аа таргалалт үүшдэг тийм ээ. Тэр таргалалтай байхыг бол хүн өөр өгмсраараа шийдсэн байгаа шүү дээ. Аа. А тийг жаа. Тэгийх юм аа тийм ээ. А тэр таргалсныхаа дараа би яаж ажиллахыг бол нөгөө систем маань тухайн төлөвтөө нийцүүлээд одоо аа янз бүрийн шийдвэрүүдээ гаргадаг бах тийм ээ. Тэгэхээр яг хоо би танаас бас өмнөр нөгөө нэг аа танаа аа Тэний боллон тантаа бас хамтарч судалгаа хийсэн хүмүүсийн судалгаата танилцсан. Тэгээд эмгтэн хүмүүсийн эмгтэн хүмүүсийг бол даврын өөрчлөлтөд өртөмтгий гэж хүмүүс бол нийтлэг ойлгогдөг. Ер нь болоо нэг сарын тэмдэг нэрхээс өмнөх үе ирсний дараах ирсэн байх үе дээр бол хүн хараактэр нь өөрчлөгддөг байгаад эртэн хүмүүсийг ажиглчтээ учраас энэ бол даврын өөрчлөлтөд ордөг юм байна гэдэг. Тэгм үнс ойлголт бол байх шиг гоон бүдүүн бааг хэдэж А гихтээ ихтэй хүн өөрөө даврын өрчлөлтөд ордог тухайга мэдхигч хүсдэггүй тийм. Энэ нь болол ёсоороод байгаа юм баяр ил юм миний даавар өрчлөлтөд отаа нөгөө эмхтэй хүнтэйгээ адилтгагдчих гээд өөригөөрөө баяр эмхтэй гэж хэлүүлчих гээд байгаа юм шиг бас сандаг байж магадгүй. А энэ дээр та бас нэг тайлбар өгөхгүй юу? Юу нэгдүгээр одоо эмхтэй хүн гээ ярахлаар эмхтэй хүн амьдралынхаа туршид гурван юм маш том нөгөө даврын оо шуурган дүрцдэг гэж хэлж байна. Нэг нь болохоор а бэлгийн байдалтай үед гэж байгаа юм байна ук яг ингээл анх нэг их хэрэгтэй хүн хэрэгтэй хүн болох гал их хэрэгтэй хүн их хэрэгтэй хүн болох гэж байгаа яг тэр үед гэсэн үг шүү дээ тэгээ хоёртын нь болохоор жирэмсэлт төрөлт ойлгон дэр гэсэн үг тэгээ тэр нь мэдээж хэрэг ойлгомжтой шүү дээ жирэмслэн төрнө гэдэг бол айгуу шал өөр стейт руу орчиж байгаа гэсэн маш сонирхолтой тэгээд дараа нь цэвэршилт гэдэг ойлголт гарч ирнэ гэсэн үг байна укгүй одоо нөгөө ингээд гүр ингээд нэг 20 жил 30 жил бид нар ингээд нэг биний юм ирэлтээ сайн yeah. ярьсан ингээд явжсэн хүн биний юм эрх байл чинь гэдэг чинь яг ингээд буцаад нөгөө хөхтэй хахуйртай адилхан буюу эсвэл яг эрэгтэй хүмүүс болж байна гэсэн үгэшилч чаа гэсэн үг. Аа. Аกитэл эрэгтэй хүмүүсийн холбоолоор ингээд тестостерон гэдэг аюуг өвчтөд даавар ингээд байнга ялгараад байдаг гэсэн үг лтэй. Гэхдээ тэнд нөгөө хажигвар нь амьдралын янз янзын хүчин зүйлүүд нөлөөлөөд тэгээд тэр дааврын нөгөө ялгарлын хэмжээ жоохон ихсэж багасах тийм нөгөө болตก гэсэн үг. Гэтэл яг энэ нэг нөгөө илүү сайн ярих хүмүүс байгаа байх гэж боджим. Гэтэм зүгээр ингээд миний одоо а мэдлийн хүрээнд гэх юм бол жишээ болгоод ярих юм бол эхтэй хүмүүс нөгөө ингээд хүүхдтэй болно тийм ялангуяа хүүхд төр илүү хажиглагддаг ингээд хүүхдтэй болол тэгээл хүүхдний төрөл гараад ирэхлээр ингээд тэр эхтэй хүмүүс ингээд шал өөр болдөө шүү дээ тийм та хэд өөрсдөө ч гэсэн зам төлөв хүмж гэсэн арай өөр их хариуцлагатай болдог тэгээл бас нэг амьдралдаа нэг юм бүтээчлээ дээ гэс нэг тийм Тэгээ тэр бол яг эрэгтэй хүний үнцх бас гэсэн юм байна. Нөгөө талаасаа өмнө нь хизээч байгаагүйгээр илүү зөөлөн болตก. Климатоте ингээ хөөхтэй хараад хүн ингээ уйрна тий. Тэгээд яг тэр мэдрэмж нь одоо эмхтэй хүний нөгөө ялгарч байгаа оксидацийн гэдэг аваар идэж штэ тий. Яг ингээ жирэмсэн болоод төр төрөх үед одоо умаагшаасаа гадна ус гарах юм агу том шалтгаан болตก гэсэн юм байна. Эрэгтэй хүнөөс мэдээс сүүн гарахгүй Кэтэ <гэдэ> тэр огтцсон гэдэг даавар бас яг адлахын ялаардаг гэж үзтээм юм байна л та. Тэгэхээр нөгөө биднээ тестөстерон гэдэг даавар багасчдаг гэж байгаа байхгүй. Тэгээд эрэгтэй хүмүүс ингэдэг нөгөө анхны хүүхэд төрснөөс хойш ингээл жахан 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 жахнаар тархалал эхэлдэг ч гэдэг чинь. Юу юуны харж ахад те. Хөөе тгүүл нөгөө нэг 30 наснаас хойш тестөстероны хэмжээ багасна гэдэг тэр үзүүлэлтийг химжэгтээ магадгүй ин хэвчлэн 30-аас хойшоо хүүхэдтэй болоод байгаа ухраас энэ багасдаг гэдэг тэр яг юм магадгүй л тяг магаар таман тий. тий одоо ингээл хідэн хастач гэсэн гисэн хүүхэдтэй эрэгтэй хүний биеийн галбар хүүхдгүй эрэгтэй хүний биеийн галбар жоох өөр байх чинь тий. аа аа тийд эсвэл одоо тестостерон маш их ялгарч идэг эрэгтэй хүмүүсээс зүг харах юм бол илүү юм жоох халдсан доо тий. тий тэгээс сахал ихтэй сахал үсн их тод тий. аа тэгээд яг хуу за өсгүү биш үстэй байсан ч гэсэндээ илүү юм нөгөө иршүүддэг гэдэм булчинлагч гэдэг юм аа тийм тухайнхаа юм байх магадлал нь илүү өндөр гэсэн үг баггүй тийм илүү одоо секшюал я актив гэдэг юм нэг тиймэрхүү юунаас ажиглагдчих болно гэсэн үг тэгээд ихлэхлээр нөгөө тестостерон гэдэг даавар багасхаар илүү жанжи нэмэх хандлага нэмэгдэнэ л гэсэн үг баггүй тийм ааа итгэвхэд бос төлвөрөөл шилжээдэн шүү дээ тестостерон угаасаа их байх тусам хүн нэг тийм Яхд бахыг цаанасаа ингээд хүсээд байдаг те тэрн багсчлаар хүм бас нэг юм чил хийгээл netflix үзээл гэхдээ тэглэгээд одоо юу гэдэг миний тестостерон багсчихлаа болохоор би өнөөдөр гарч очиод тестостерон гэдэг тариач юм уу хийлгэчихэ гэж бодчихлохоо байхгүй яг зү Пасайг энэ өгөл бүр сайн хилэгдэгөө бол маш том аюул нүрэлх байлаа. Аа би бас олон газар бэлтгэл хийж байгаа хүмүүстэй таарч уулзаж ярилцаж үзчихсэн. Тедэрт байдаг нэг зүйл бол яг энэ тестостероны хэмжээг ихсчихлэр булчин сайжирдаг гэж ойлгодог. Тэгээ гаднаасаа зүгээр энэ бол organic бай, байдаг зүйл учраас хэрэглэлчхлэр надад одоо хүсэж байгаа үрдүн ирнэ л гэж боддог байхгүй юу? Гэтэл энэ дэр нэг аюул бага тий. Тий. Мэдээч хэрэг. Та тэр аюулыг хэлэх үү? Я өөрөө хэлэхгүй юм сайн мэддэж байгаа юм чи. Аа энэ угаасаа байглаасаа танд үйлдвэрлэдэж байх хэвээр зүйл аа та гаднаас авччлаар тухайн үйлдвэрлэдэг үйлдвэр маань юу гэж бодох вэ? Нөгөө яг бизнесийн юу штэ? Аа деманд байхгүй бол нийлүүлэлт байхаа болно гэсэн үг. Тэгэхээр тэр тэр демандыг та гаднаас ингээд авчиж байгаа учраас нөгөө нийлүүлж исэн газар маань ажил хайлт зарлана гэсэн үг. Тэгэхээр тийм нэг хийсэг бүлэг хүмүүс ажил хайлт зарлчхаар дагаад тэр авийн орчин тойрон чинь бас сонин төлөв рүү шилжэн урд өмнө байгаагүй. Тэгэд энэс уйлдаатай маш олон буруу үйлөлтүүд гарч болох учраас таны би дотор байгаа энэ бодис солилцооны процессыг ер нь бол гаднаас нөлөөлөх гэж оролдох нь бол буруу. Яг үнэ. Ер нь бол яг бид нүхээр дааврыг ямар нэгэн байдлаар нөхье гэж бодох юм бол Яг үнэхээр заалт гаргаж ирэх хэрэгтэй таахгүй имчилгээний зугаас энэ им дааврыг нөхөх шаардлага байна гэдэг. Mm -hmm. Тэг юм заалт нь огт гараагүй тохиолдолд ивэрл одоо юу гэдэг бэлгийн үйл ажиллагааны хэвийн бодис солилцооны хэвийн явагдаж байгаа зүгээр л одоо юу гэдэг хүүхтэн төрөөл окситцийн жоох ихсээр хэвтэ хүмүүс очиход хийлэгч юм бол тэр хүн инк... ин... ин... импотенс үсэх магадлалыг өндөрлчих юм үү гэдэг юм үү. Тэгэхээр нөгөө айгу болгомжтой хэрэгтэй. Имхтэй хүмүүс ч гэсэндээ бас яг тэгж ирдэг хүмүүс байдаг баахгүй ингээд а шаардлагагүй. Гэхдээ яг өмгтөө хүмүүсийн хувьд болохоор ингэдэг нэг биений юм нэрэд яваад идэх болохоор миний даавар ялаарад байх, ялахгүй байх гэдэг бас жоохон багцаа аваад идэх байхгүй. А гэтэл эхтэй хүмүүсээр болохоор ямарч багцаа авах боломжгүй болчихо гэсэн юм шиг тийм. Маний дүр н анханасаа нэг тийм юу бүтэгдсэн тий. Яг өөртөө тэгээ болноис тийгээд бурхан бүтээхтээ өмгтөө нэг ингэ даамир, сигнал мэгнаал нэ сар болгоо ингэ нэг ийм индикатортай юу болон гоо эхтэй хүнийг тэгээд өөртөө тэгээд аргалаад Болн нсдэг хайцсан tie. Ингээд гэхдээ бас тэгэж бодож болохгүй. Угга тэгэж бодно. Эмхтэй хүмүүс чинь би илүү их эмхтэй хүмүүстэй ажилдаг болох төр tie бас эргэж төвнийг сайн мэдхгүй гэж маадгулдаг. Гэхдээ ингээд хараад байхад их өрөвдмөр идэгх байхгүй ингээд сар болгоомж юм би. Ирэлт tie. Тэгээд чи биений юм нийт өчлөгийг ингэж цогцоолохын тулд нөгөө ялгарч байгаа дааврууд нь хид хидэн даавар байдагтай холбоотойгоор ингэж маш их inflation дорно. Тэгэл нөгөө нэг PMS гэд пре-ministerial syndrome гэд нөгөө биний өмнө хамшинж гэж юм байдаг шүү дээ. Тэгэд оо та европей орнуудтэй цагаан арст эмэгтэй хүмүүсийн сэтгэл хөдлөл айгүй их байд учраас тод илэрдэг. Азиадны эмэгтэй хүмүүс илүү ийм оо юу дийн илүү намуухан байдаг учраас арай гүтг илэрдэг илэрдэг ч гэдэмүүтэй. Гэхдээ бүр ялцчгүй ингээл биений мөрх болоор уур утсаар хүрэл гээл ингээл бараг л толгоо дараалан бүгд тээр ярддаг байхгүй тийм. Тэгэхээр нөгөө ялцчгүй энэ дааврын одоо юм өөрчлөлт юм байдал бол илүү их юм ихтэй хүмүүс төр тад илэрдэг. Тэгээ тэрийг эхтэй хүмүүс үртлэж ажиглалтсан байдаг болохоор тийм. Аа хэнтэй. Аа уучлаарай. Ер сэдвс жоо хацагад та Японд төйсөн. Японы юм ихтэй Монголын юм ихтэй хоёрыг харьцуулах юм бол хүнний илүү expressive Аตа нэгэ сая бол нэг европ аач чуудыг харьцууллаад бид нар бол европчуудыг бодох юм бол харцангуу илэрхийлэмж муутай, багтай гэх юм уу те багтай улс харин япон монгол хоёр бүсгүүг харьцуулбал ер нь хэр зөв рүү тав бай. Монгол хүмүүсний илүү нэгэ тод талэрч г хүмүүд а тийг бас монгол хүмүүс чинь юм би галбираараа ч гэсэндээ идэв европ орох уу гэж бүгд тэ өөрсдөө ярьда штэ тийг тэгэхээр яг тийм юм уу мэдгүй байхгүй европт чаас нэг удаач үсээр балар тэгтээ яг хоо монгол эмэгтэй хүмүүс болохоор ер нь бол айгүй төстэй ер нь ингээд Япон эмэгтэй хүмүүс бол ингээл төрж явах тач гэсэн шүтэе зугаал дугуурхгүй байсараад төртөг шахм тийм. Монгол эмэгтэй хүмүүс донд янз янзын байдлаар нөгөө төрөлтийн төрөлтгий илэрхийлдэг хүмүүс бас арай арай жоох нь илүү бах. Гэхдээ бас л чимээгүй байсараад л төртөг арт юм шүү дээ тийм. Тийм угаасаа ингээд та чимээгүй дуугаа бай гэж агаал төрүүлчдэг болохоор тийм. За тэгээд үндсэн та бүхний хийсэн нэг судалгааны урд өнрөө би армор байна л да. Ягаа гэхэлэр та бүхний хийсэн судалгаа бол насны бүлгэр нь авч үзэх юм бол дунд насныхын гэж хэлээд байгаа. аа 40 40-оос 65 насныхын тий. 40-оос 65 аа. Дунд насны үеийн хүмүүс дээр судалгаа хийсэн байсан. Тэгээд яг одоо энэ насны бүлэгт хамаар хамаарльтай байгаа хүмүүсийн төр төс маяа эмгхтэй ч үд байгаа тий. Эмгхтэй ихтэй бас хослолны хийсэн байсан. Аа энэ хүмүүс дээр байгаа асуудал бол эдний араас очих ява бидний эрүүл мэндийн асуудал байх магадлал өндөр байна гэж ажиглсан байна. Тэгэхээр энийг бид сануулснаар одоо энэ мэдээллийг авч байгаа тэрнээс өмнөх насд байгаа хүмүүс болн тэр насандаа яваа магадгүй н асуудалтай тулчаад асуудал гэж харахгүй байгаа хүмүүс их хэрэгцээтэй мэдээлэл авах холоогээд яг энэ одоо сидэр одоо ярь эхэлье гэж бодлоо л тоо. Тэгэхээр ямар хэмжээнд судалгаа хийв хийх нэмэг уник судалгаанд хамруулсан байна. Тийм бидний хийсэн судалгаа болохоор яг Монгол улсын үндэсний хэмжээний судалгаа хийхийг зорьсон. Тэгээд ерөнхийдөө 40-65 насны хүмүүс дотроо яг нуга статистикийн тооцоол хийгээд ерөнхийдөө нэг 1800 2000 хүүнээс одоо судалгаа авах юм болбол Монголыг одоо ингэ төлөөлж чадгуудс гарах юм байна гэд. Тэгээд нийт нэг 2500 хүүнээс асуумж аваад Тэгээ нөгөө дата боловсруулалт хийх боломжтой байсан 1850 орчим хүн байсан. Тэгэхээр ерөнхийдөө бид нар нөгөө зорьсон зорьлтонда бол хүрсэн гэсэн үг л дээ зорьлогонда. За <coughs> тэгээд аххтаа болвол мэдээж Улаанбаатараас тэгээд одоо Улаанбаатарыг тойрсон бүх өдөр нутгаас авсан бодлохоор ерөөсөйгөө яг хөдөө орон нутгийнх ч гэсэн тийм хотын ч гэсэн дата гарсан гэсэн үг. Тэгээд манай судалгаанд эмгэгтэй хүмүүс илүүд амгаа оролцсон. Тэгээд эрэгтэй хүмүүсээс ч ихсэн ба сасууж авсан mm -hmm. uh, байна. Ерөнхийдөө яг нөгөө суур эрүүл мэндийн байдлын байдал нь хэрэгтэй эмгэгтэй их ойрлцоо гарсан. Монгол 40-өөс дээш насныхны дунд таргалалт бол хамгийн том асуудал болж байгаа. Тэгээд багыг толгой дараалсан таргалалт буюу одоо таргалтын өмнөхч нь нөгөө илүүдэл ч гэж ярьда шүү дээ нөгөө овер вейт гэсэн стейжт маш их олон эмэгтэйчүүд хамааралтдаг. Тэгээд энэ байдал маань одоо 40 нас хүрсэн эмэгтэй хүний дунд бол 30 орчим ховтой. Тэгээд тэр нь одоо 40-с 65 нас хүрэх хооронд бол нэмэгдэх хандлага маш өндөртэй. Тэгээд яг нь нэг сүүлд нь те нэг 60-аас хойшоогоо болхоор жоохон буурд тем шиг юм. Өндөр нас болоод ясны жим буураад те мэдээж идэх хоолны хэмжээ ч гсэн бахастдаг гэсэн үг шүү дээ те. Тэгэхээр нөгөө ерөнхийдөө Монгол хүмүүс олбал нас ахих тусмал жингээ нэмээд тэн гэсэн болчоод байгаа хэрэг. Гэтэл Ази, Европ эмэгтэйчүүдийг харж хахад биднэр жингээ маш сайн барьж чаддтай шүү дээ. Тэгэхээр бид нари нөгөө амдирдлын хев майгийн буруу зуршилтэй өөрсдийнхөө идэж ууж байгаа хоол хүнсний байдлаасаа болоод нэгдүгээрт ингээд таргалалт болох их өндөр эрсдэлтэй тийм орон болчиход байгаа гэсэн үг байхгүй mm юу. -hmm. Тэгээд энэ таргалалт идчихээ mm -hmm. өөрө эргэгээд бүх одоо архаг хууч өвчнээ суур болоод өчтдөг. Тэгэхээр насаах их тусам хавсарсан юм гээ боيو одоо зүрхний өвчин, чихрийн шижийн өвчин, дотоод чурлын янз бүрийн юм гээ бүгд тээр ямар нэгэн байдлаар хавсарч заяад байна гэсэн хэрэг. Дан ганцаараа байхгүй. Дан ганцаараа байхгүй баталсан тийм. Тэгээд тэр нь яг эрэгтэй хүмүүс ч эмэгтэй хүмүүс ч адилхан болчиход байгаа гэсэн. Тэгэхээр бид нар нөгөө хідэн настай ч хүн байсан гэсэн өнөөдөр ингээд сонсож байгаа л бол жин миний жин ямар агайллаа тийм. Тэгээ би хідэн килограмм байх ствоогоос одоо хідэн килограмм болчоод байгаа үлээ гэдгийг бас нэг эргээ санахад гимгүүх байхальтай. Аа. Тийм. Аа тэгвэл бас нэг таргалалт гэд яриалаар хүмүүсийн бас нэг айгүйх боддตก одоо эмгтээчүүдийн дунд гардаг алдаа болохоор тургээд ингээ хаоллаж ингээ хаоллаа шууд хасаад тэгээд турч эхэлдэг байхгүй. Тэгэхлээр Ну булчингийн мас гэж нэг айгүй чухал хэсэг байгаа шттээ. Тэ трийгэ шууд алдаад булчингийн мас маш амархан алдагддаг. Уураг ах хэрэглэхгүй л бол алдчихтэ. Аха. Тэгээд одоо юу ди 70 кг та байсан юм ихтэй 65 хүртэл 5 кг хасчихсан гэж бодтал буцаад айгүй амархан юмчлий гэж бүгд ээрдэг те. Тэр нь болохоор та нөгөө уургийн масаа ихэнхи нь алтчихад эргээгээд нөхөхтөө тэр ч ихтэй үөхний маасуулхад авчиж байгаа гэсэн үг болж байгаа хөө. Mm -hmm. Тэгэхээр mm -hmm. өнөөдөр харагдаж байгаасаа 5 кг яг даал тал тэр очготой харагдах байдал нь бүр илүү тархан болж харагдана гэсэн mm -hmm. үг л шээ. Таны саяны хэлсэн өгүүлбэр дотор маш чухал нэг үг дурддагсан магадгүй одоо хүмүүст тэр болгон сүртэй сонсогдохгүй хаалта. Энэ бүх зүйлс нэг өг одоо межр хамгийн том асуудал нь тархалт гэж хэлээд энэ нь амьдралын хэм маягаас улбаатаагаар бий болсон одоо бурууг хам шинж гэх юм уу та тийм хам шинж гэж хэлэх нь зүг тархалтанд нэг яг юу гэж томьёолтын байна нөгөө боцийн солилцооны хам шинж гэж хэлтийин тийм тэгэхээр нөгөө угаасаа боцийн солилцооноо алдагдцсан хүмүүс бүтээр л нөгөө байх стыжин гэсээ наашаасаа шалччаа гэсэн үг тийм тэгэхээр нөгөө нэг нэг юм дайсан гарчрангууда таныг тархан болох чаагу таний нөгөө өдөр тутмын хийсэн өөрийнхөө бодис солицоны эсрэг гаргасан шийдрүүдийн үр та, дагавар чин тархалт юм шүү гэдгийг л одоо нэг өгүүлбэрт оруулаж хэлэх юм бол зүйтэй бах гэж бодлоо. Тэр нөгөө өдөр тутмын амьдрлын май гэдэг дотор орж байгаа зүйл байгаа шүү дээ. Хідэн цагаас унтчихин, хідэн цагт сэрж чинь, тэгээд юу идэж ууж чинь, хизээ идэж ууж чинь, тэгээд таний амьдрлыг чинь а итвтэ цаг одоо нэг 8-ийн унттуулад 16-ийн сэрүүн байгавал тэр итвтэ 16 цагийн хооронд чинь хэр их хэмжээгийн та өөртөө зөөрүүлж тасгал хөдлгөн хийж ийн гэхдээ ямар тасгал хөдлгөн хийж ийн хиний анхаарал халамжндор тасгал хөдлгөн хийж ийн ихсэрг те зүү хийж байгаа м буруу хийж байгаа м гэдээ маш олон зүйлс яригдах. Тэгвээ тасаа хиллээ эрэхтэй эмгтээ дээр хосолсон байдлаар харагдаж байна гэд те Тэгээд бодис солилцоон дотор нууцсан байгаа доголдууд төр хамгийн ихний одоо чичлэх хэвээр энэ бол яг болохгүй байх гэх хэлэх хэвээр зөвлөв юу харагдав эмгтээд ирэхлие хамгийн одоо тэгээд мэдээж асуумын дотор болохлор та тогтмол дасгал хөдөлгөөн хийдэг үү гэсэн асуулт таасан байхгүй хийдэг юм барахгүй барахгүй 10% хөрхтээ үгүйтэй байхгүй яг тогтмол дасгал хөдөлгөөн хийдэг юм тэгэхээр ерөөс бид нар ерөөс хөдөлгөөнгөө арт юм болсон гэсэн ти тэгээд яг нь нөгөө суур энэ нөгөө нэг тархалт гэдэг ойлголтыг ярьж ийж дараан даавар гэдэг ойлголт ярих хэрэгтэй болчихж байгаа байхгүй тий. Дээлэн хүмүүс маань ингээд ихэнх хүмүүсийн тархалт шалтгаан бол цэвэр өөрөөсөө л болж байгаа гэсэн үг шүү дээ тий. Тэр хүмүүс угаасаа буруу. Харин тий. Амьдралын хэм маяг буруу хаалттай л энэ гэсэн үг болчих. Хотын утаа биш үү? Аа яг үгүй тий. Хотын утаа бол энд ерөө хамаагүй. Хаотд манай хотын нөлөөлж байгаагаал хүчтэй зүйлэх болохоо энэ нөгөө түгчрэл. Тий, тий. Түгчрэлээс олоод бид нөгөө 2 цаг, орой 2 цаг зам дээр өнгөрүүлээд байгаа нь хүлээгөөнгөөс их айгуу том шалтгаан бол чинь. Тэгээд арай гэж гيطээ харьж байгаа цаг нь 8:00-аас хойшлага шүү дээ. Тэмгэц 8 цагаас хойш идэж байгаа хоол юу болох вуу лээ те. Их хин х нь хорл болно уу гэсэн шооллахгүй. Орой оройд ирж байгаа эмгэгтэй хүн 8 цагаас орж ирж байгаа эмгэгтэй хүн ихтэй 2-ын хооронд тэнгир газар шиг ялгаа өш үү те. Манаах яг их цэгийн ихт яста амгаалсан соёлтой уус болохээр 8 цагаас эрсж байгаа эмхтэн юм болол шууд бэлтгэл хийгээ гэх буцаа гарах боломжгүй хэрвээ гэр үлттэй хүүхдтэй бол тэнд хүүхдийн идэх хоол хүнс за тэр өдрийнх нь хичээлийн даалгаврыг хийлгэх гэмтэл магадгүй үзэж байгаа таны эргэтэй таны нөгөө маргашин өмсөх ховцын биэлдэх хоол хүнс хийж өгөх за тэгээд ер нь л ахуун отаа ажлын их их инхийг нэмэхдээ хүмүүс ээдх тийм юм ууцааншилтай аран байл та. Тэгээд тийм их нэрийгээ сайн гэж дүгндэг. Нийгэмдэр ар гэрийн ажил сайтай эмгтэн хүнийг маш сайн эмгтээ эзэгтэй гэж дүгндэг болохоор нөгөө хүүхэд маань ээжгийн үнийг хайгаад байдаг. А яг үнэ. Ээжгийн үнэтэй суухыг хүсдэг тийм. Тэгээд нөгөө эмгтэн хүний маань ирхэн болон эрүүл мэнд нь хохирод байдаг. Тэгээд нэг амдиртлын хэм маягтай холбоотой зүйлс уучрас би энийг хэлэхгүй бол болохгүй. Тэгэхээр феминизм гэдэг зүйл яригдчихэж нөгөө нэг баланс үсгөх байх. Хүч шүлтийн хэмжээ нөгөө нэг цогцсон үед тэнд нэг эрүүл орчин бий болдог шиг. Ирэхтэй эмэгтэй хоёрын үүрэг роль хийдэг зүйлс нь тэнцвэртэй байж гэр бүлийн амьсгал бий болно гэж би бас. Яг нь таа чинь л та тийм. Энэ баг зүг таамаг баг шүү. Зү зү. Тэгээ нэгийг сонсож байгаа ихтэй хүмүүсийн ям хуцдаг pop гарв гэж хэлэх бах те. Гэтэ хэлэхгүй та нарыг яав. За тэгээд судалгаан дээр бол тийм үрдэн гарсан байгаа маань. Яг оорийго ер нь даврын өөрчлөлтөд өртцөн байна гэдгээ. Ямар шинж тэмдгүүдээр ота герийн нөхцөл гэж хэлээ тэ ота имжээс имжтэр очихосоо өмнө мэдэх боломжууд байна вэ? Энэ бас их зүв зүйтэй зөвлөгөө ах холо. Тийм тэгэхлээр нөгөө баг зэргийн одоо юу гэдээ тухайн одоо 1 сар 2 сарын хугацаанд тэр хүн маши их ачлын ачаалттай байгаад тий мэшиг нөгөө стресстэй байгаад ч гэдэм юм уу тий ян зэн зэн тийм хүчтэй цочруулах шалтгаан зөндөө гарч ирэхтэй ч хүмүүс юм хтэй ч хүмүүс одоо хоёр дотны хүн насрах маш хүнд хэд хэлбэрийн ослд орох ч гэдэм юм тий тий тиймэрхүү үед болвол нэг ганц хоёр сарын тийм амдэрлийн одоо би механод гарах өөрчлөлт бол гарч байна. А тэр нь удаан хугацаанд үргэлжлээд хэлэх юм бол юм нь бол юм гий болж байгаа гэсэн үг хайхгүй. Тэгэхээр одоо эмгтэй хүн дээр ярихалаар их амархан байд юм байна л да. Тэр нэг сар болгон биний юм ирдэг тий. Ирэх ёстой гэж бодож явах хста. А тэгэхээр сар болгон биний юм ирдэг гэсэн эмгтэй хүн бүтэн 3 сарын турш биний малтагдал тий ирдэг байсан хугацаанаас холтож ирдэг ч гэдэг юм уу тий. Эсвэл бүр ингээ 3 сар таг биний ирэхгүй болчих юм бол энэ нь юм ялцчих гоо тааш хүрэл талаас асуудал үүсэж ийна да гэж болж байгаа байхгүй. Тэр нь зөвхөн эмхэтэй бидгийн даавартай холбоогүйж болно. Бамбай өлчир хаатай ч юм уу эсвэл бүр төм мэтрлийн тогтолцоотой ч юм холбоотой байж болдог. Тэгэхээр mm -hmm. эмхэтэй хүн дээр одоо ингээд за танд ийм ийм одоо те биений юм чинь ирэхгүй байвал биений юм жааран орох юм бол те эсвэл одоо биений юм ирэхтэй маш их хөвдөлттэй энэ төр ирж ажих юм бол эмч тандаараагээд хэлэхэд амархан. Гэтэл эрэгтэй хүмүүс чинь тийм боломж байхгүй шүү дээ. Үнэхээр одоо сар болгон тодорхой ямар нэг юм энэ ингээд өрчлөгдчихлээ гэд одоо бариад ирэх юм чий байхгүй үү? Тэгэхээр нөгөө эхтэй хүмүүсийн хувьд болвол өөрийнхөө одоо нөгөө нэг а зан араншин характертэй нөгөө нэг гарч байгаа өрчлөлтүүдийг л илүү баримжаалах хэрэгтэй байхгүй ч удаж та. Жишээлх юм бол өмнө нь а юу гэдэм нэг бизнеснаас илүү одоо агрессив болох ч гэдэг юм уу те эсвэл бүр эсрэгээр ингээд бүр ингээд гүллигод те бүр юунд ч юм сонирхлогоо олцдог тийм хүмүүс бас байдаг бөл юм шиг байлаа л те тийм. Тэгэхээр нөгөө тиймэрхүү одоо амьдралын амьдралын өтөх буурах эсвэл хэтрэхээр бүр ингээд нөгөө нэг хүмүүст гаргадаггүй байсан аашаран шин гаргах ч гэдэг юм уу те. Тэ. Тэд нар ч бас нөгөө тодорхой хэмжээнд суур одоо тото шүрэл таласаа өрчлөлт өгөөд да, байгаач үш маадгүй гэсэн сэжигтэй авах шалтгаан болж үш маадгүй. Тэгээ эрэгтэй хүмүүс хайрцангуй одоо үнэхээр л эрэгтэй хүн байхгүйтэй нэг хад чулуу шиг одоо монгол эмэгтэй хүмүүсийн үед нэг ууш шиг гэл нэг дуу байдаш шүү дээ. Тэр бас яг л үнэн л байхгүйтэй юуч болж исэн гэсэн нэг тийм хүн байж ахс тдэ шүү дээ. Түшэг толгор гэдэг утгаараа тэгэхлээр тэрнийг ингээд хадгалч чадаж байгаа хадгалч чадах магадлал нэг өндөр байхгүй эрэгтэй хүмүүс чинь. Тэгэхлээр эмэгтэй хүн болохлоор ингээд тэр нөгөө юу нэг их учраас одоо тэр сар болгон гарч байгаа өөрчлөлт нь ихэд байгаа учраас сэтгэл санаа нь аюух дохторгүй болตก хүмүүсэдтэй. Тэгэхээр нөгөө эхтэй хүмүүст илүү ингэж нас явах тусам энэ байдал үртөмтгий болно л гэж үүг бодохоор хэвтэй гэсэн. Тэгэл залуу одоо 25 6атаа эхтэй хүний дотоод ширэлт гентх амар том огцом өөрчлөлт гараал ингээл ингэн гэхгүйгээр Урт хугацаанд одоо манай эх хөтөөсөн донд их тохиолдог дотош журлим гэвэл нэгэн чихрийн шижиг нэг нь одоо бамбан өрчлөлтүүд одоо байхгүй тийм эх хөтөөсөн донд илүү бамбан дааврын тутмагшил үүсгээд байдаг. Тэгэхээр бамбан дааврын тутмагшил үүсэх шалтгаан нь мэдээж халдвар те ингээ халдвар хани томоо хөрсний дараа ингээд тэр хани томооны үүсгэх чи эсрэг үүсэн байсаа эсрэг бийн энэ бамбан дааврын ха эсрэг ажлаад итгчихэд юм уу те. Тэгээ тэрнээсээ болоод урт хугацаанд эргэжтэй юм ус юм нэг бамбан дааврын тутмахшил үүсцэн. Тэгээ тэрийг нь мэдхгүй. Тэгээд бамбан дааврын тутмахшил гэдэг нь өөрө шиуд тархалт үүсэх шалтгаан болчих жоо гэх юм уу. Боцийн солилцоо бүх юм удашрал штеп. Их хил ярай. Одоо сэтгэн бодох чадвараа анхаарал тавих чадвараа сахуулаад боцийн солилцооны бүх хурд удашралдаг гэх юм уу. Тэгэхээр насаах тусын мэдэж чи нэмэх хандлагатай ч гэсэн те но тэрний шалтгаан нь бас баман даавар явчихimageId магадгүй гэж бодхол хэрэгтэй юм л л тэ. Тэгэхээр энэ бүхэн одоо бидтер чинь би болцсон байх магадлал өндөр. Би болж байх магадлал бас өндөр. Тэгээд би болохоос химжээнд та байх магадлал өндөр буюу би асуудлыг авч үзэхдээ энийг асуудал байхад тэрний өмнөх үе дунд үе бас ингээд үргэлжлэлсэн байгаа за төвсгөл үе гэж бол бараг байхгүй бах тэ. Тэ үргэлжлэж байгаа үед байх магадлалтай учраас юу гэж хэлэх гээд <coughs> тань <coughs> их л Тэр тусмаа та эргэжтэх юм бол а өөрийнхөө хэмжээнд шинж тэмдгийг таниад а онцлох боломжгүй учраас та эмчдэр очих ёстой. Мэргэжлийн эмчээс очиж зөвлөгөө аваад ямар ямар шинжилгээ өгөхston bэ. Тэгэхээр нөгөө урчлас сэргилэх шинжилгээний төлл болго хамрагдах хэвээр гэж бодох хэрэгтэй гэсэн үг mm байна. -hmm. Тэгээд тэр урчлас сэргилэх шинжилгээгээр ядаж бид нүс багталт байгаа мó тийе таралталт байна. Үхт тосны солилцоо ч өөрөнгөл шинжилгээгээр тог гэж гараад ирдэг вэ хэвээ. Тэгээд тий. <пíхн. <пíхн> Тэгэхээр тгээ гараад ирэв н хариуг нь харж аваад бид ямар засурыг яаж хийх вэ тийе хамгийн ихэнд мэдээж тасгал хөдөлгөөн хий гэдэг зөвлөгөө бүр юмч болго бүр юмч болго өгдөг вэ хэвээ. Гэтэл манайхан ийм хайгаад яваад байгаа тох баггүй гол нь тас сал хөдөлгөөнийг орлог учсан юм яг одоо нэгэ коронавирусын вакцин хайж байгаатай адилхан л голтой тийм яг үнэ яг үнэ тийм гэтэл тухайн хүний өөрийнх нь нэг амьдрийн хэм маягт нь гарччихсан тэр том алдаа засагдаагүй цагт бид нэг юм өгөөд засч чадахгүй л хайхгүй аа тэгэд эрэхтэй хүмүүсийн дунд бас нэг айгүй анхаарах зүйл даралт ихсэх бүр залуухан мөртлөө жинттэй бол даралтнаа аягүй өндөр явж идэг. Одоо 20 хэдэн 22 23-та мөртлөө байх стыж ингээсээ 10 юм уу 20 кг их хэрэгтэй хүмүүс бас нилээдгүй явлаа штэ тий байж лээ тий. Тэгээд даралтын үзвэл 150 160-тай 100 эсвэл тий яг өндөр даралт гэсэн үг штэ. Тэгээд тэр юм хэрэгтэй хүмүүс бол бүр эрт залуу наснаас л жингээ хасах хэрэгтэй гэсэн үг л ч аахгүй зингээсч юм бол тэр хүний дарал засарч ин залуу насгдчих өөр айгүй гайхамшигтай зүйл шүү дээ. хамгийн гоё нь тийм яmond ингээд нөгөө take effect болох тэр хугацаанд айгүй хурдан тийм одоо юу гэдэг нь өөрчлөлт бий болгох тэр хурдан өндөр гэж хэлэх юм уу дээ тийм. Тэгээд нөгөө өөрчлөлт сон өөрчлөгдөд ингээд буруу тал руугаа явж байсан юм засарчдаг. бүр анхны одоо юу гэдэг нь 17 8 та байсан шигээр хурдтай засах боломжтой байхгүй. хамгийн гоё нь тийм а гэтэл 30 нас 40 нас дээр очиход 1000 тэрийг 17 нас руу буцаагивал тэрэн шиг бодлон байхгүй. Тэгэхээр одоо 20 30 хүрэхээс өмнө л бид нэр амьдралын зөв хэм маягт орох. 30 наснаас хойш тэрийг одоо нөгөө барих. Тэ тэгээд 40 наснаас хойш бүр илүү одоо сайжруулах гэдэг ч юм уу. Тийм л одоо юу нь ло арах хэрэгтэй байна. Энэ бас орчин үеийн шинжлэх ухаан дээр нэг дурддагддага шинээр дурддагддаг нэг нэр томьёо байнала та те а юу гэхлээр наслалтыг эсрэг тусаах одоо анти эйлжин гэдэг нэг тийм ойлголтоос гарч ирээд зарим нэг төрөлтөд яваадах шиг байна. Тэр нь яг оо нас явцсан одоо ингэдэг өнөөдр шинжилгээнд мэдгэдтсэн батлагдсан байгаагаар байла яг оо 30 нас хүрсэн бага эхтэй үений физиологи үзүүлэлт бол урутдах руугаа орцсон байдгаа хэлдэг тий тэр нь бол яг оо баримттар батлагдсан байгаа зүгэл тэгэхээр тэр ууралтыг бол яг оо шууд буцаагаад 30-аас ингээ өсөх боломж байна гэдэг тийм онлууд бас гарч ирчихэд байгаа. Тэгээд яг оо хилээд байгаа шүү дээ. Хүн боллог нэг 100 орчим наслах боломжтой. Тийм. Нийтэрээ. Одоо манайд 100-аас 65-аа манайхд явж байгаа. Тэгээд усгүйчүүд маань араас нэг 10 жилийн дараа. Юу хөө. Юу эле андаа. Гэхдээ асар ялгаа байгаад байгаа. 10 жилийн дараа тий. Тэр бол бас асар их ялгаа. Гэхдээ харамсалтай нь 10 жил ганцаараа явжгаад ганцаардлын одоо төөл болжгаад ирж байгаа бах тий. Бараг би явъя гэж боддний юм шиг байна. Аагаас уур амьдэрж байгаа нөхөр нь яваад төлөрсөн. Ямар байлээ бөх. Одоо ч гэсэн манай эмий бол яг яг энэ дэр байгаа. Бүг яг энэ үзүлл төр манаа уу 60 орчим наснаас насварсан. Ийм юм манад оо бараг 10 жил. Яг 10 жилийн өдрөөр 2010 онд насварсан. Тэгээ 10 жилийн өдрөө хийвжих. Тэгээд ганцаараа байх хани ижлгүй 10 жил ганцаараа байна гэдэг болвол хэцүү шүү дээ. Үсэд ах зүйл бол биш. Яг үн. Тэгээд яг анти эйжэн дээр ярихад те хэр одоо яг Японы сурч ирснийх бас техник технологи өндөр үгдсэн газар амьдарч ирснийх нөгөө би бас hope то баймар байгаа гох их те. Анти эйжинг болох а. Т. Юу нь бол нөгөө нэг одоо юу гэдэг хамгийн монгол хүмүүст ойрхон байгаад байгаа антиэйжингийн арга нь бол фастинг байдаг байхгүй тийм. Байна. Аа. Тийм. Ийм эсийн хагас сэлсэлэнгийн хэлбэрт оруулах нь нөгөө эс залуужах айгу том шалтгаан болдог гэж үзгээд байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө юу л юм шиг ам болдог. Гэтэ энэг би өөрөө ч барьсадаг болоор хүмүүст хэлэхэд хэцүү л тийм. Нөгөө орой 6-аас өглөө 6-ын цагийн хооронд тийм хоол идэхгүй байх гэдэг чинь л өөрөө айгуу том боломж авахгүй байхгүй. Гэтэл яг өнөөдрийн Монголын амьдралын хүмүүс айхт тер бас айгуу хэцүү штт тий бид нэр тий. Гэтэл боломжгүй зүйл биш. Биш. Огт биш тий. Хэцүү. Аа. Хэцүү гэдэг маань болохгүй гэсэн үг л биш тий. Тий. Тэгээд Тэгэд мэдээч хэрэг тэр 6 цагаас өмнө нэг гоо чанартай хоол хүнс идцэн байж ажил тэр хүн даван тулж штт тий. Тэгэхлээр зэр мэрийг бас анхаархартай. Аа зүгээр аа бусад одоо юу гэдэг юм зарим нэг химийн бодисууд энэ төр гарч ирэх магадлал өндөртэй л байгаа л да. Америкт жишээлх юм бол тиймэрхүү антижинг ингийн нэг бодис юм гэдэг ингээд ерөөсөө их ч их өөр дүүрээд ингээд уухлаар ингэдэг энэ төр гэл байдаг л да. Би өөрөө ч гэсэн Япон дахь та чих утгаар н хэрэглэж үзээд бүр ингээд огт ятархаа болчдаг тийм сонин. Тэгээд эсэргээрээ би энэ энэ аюулгүй аюултай байлиг гэд белжээсээхгүй. Тэгэхээр тэгж нэг нэг ямар эрсдлийг өөрчлө тэрг нөгөө нэг хүсэх вэ гэдгээ л бодох хэрэгтэй байх л та. Тэгсэндэр бол зөв тасгал хөдлөгнөөд ирүүл хэм маягаар амжираад илүү нөгөө нэг найдвартай. Тий, найдвартай урт удаан хугацаанд амжирхын тодорхой. Эсвэл лабораторийн туршилтын туслах. Яг үн тий, төрч одоо нэг яг утаараа л туршилт хийж байгаа байхгүй тий. Тэгээд дээрэс нөгөө эмхтэй ч байсан, эргтэй ч байсан бид нээр таа нөхөн өрчгөө насндаа явьж байгаа бол ууж идчихэж байгаа бүх зүйлээс анхарах хэрэгтэй. Амдырлын хэм маягаас анхарах хэрэгтэй. Тэггүй бол нөгөө үртөктой ч чадвар яж ч өнгөрөх юм идэхгүй болч нь дээрэс нь нөгөө жирэмслэнч гэсэн эрүүл урга төрөх гэдэг чийг айгүй том асуудалрахгүй тийм. Тэгэхээр бидний өнөөдөр ууч хийдэж байгаа хэрэгэлж байгаа юм юм бодис гэсэн дээр араа нь яаж нөлөөлхийг мэдхгүй байгаа бол хэрэглэхгүй байсан дэр гэсэн үг хэвчээ тийм. Тийм. За юу яалаа тийм. Сайн intermediate fasting буюу одоо нэг тийм цагийн тогтмолцоотой ивглэ. эн нэг үг байгаа шүү дээ манайха нөгөө мацаг барих ёо пор инд очсон нуугдсан байдаг ш бисаа пак авчрала ш та мацаг барих гэдэг эн энэ ойлголтыг бас хүм болгон өөр дөрөө шууд турших нь бас тийм зү зү зүв зүвтэй зүйл бол бас биш тохирдох хүн тохирдгоо гэж байдаг тийм болохоор гадуур явж байгаа эрүүл мэндийн тусламж зөвлөгөө одоо эрүүл мэндийн тусламж гэхээсээ илүү зөвлөгөөнүүд дээр би өгж байгаа хүмүүстнийг анхааралтай байгасыз гэж үстдэг. Ягаахдэхлэр амнаас чинь гарч байгаа үг болгоныг дагаад хийгээд бий дээр нь буруу үр дагавар гарах хүн байгаа. Бидний физиологи болон сэтгэл зүйн онцлог маань дахин давтагдчихó. Би болвол дэлхий дээр ганцхан байгаа хүн учраас надад танд таарч байгаа арга барил таарахгүй байх магадлал тун өндөр учраас таны хэрэгжилж байгаа зүйлийг би хэрэглээд ижилхэн үр дүн хүлээн гэдэг болвол буруу зүйлээ гэж хэлмээр байгаа ма. Тэгээд тийм болохоор Та өөрийнхөө би физиологи ойлгохын тулд лабораторийн аргаар болон мэрэгжлийн эмчтэй уулзаж, шинжилгээ өгснөний үндсэн дээр тухайн шийдвэрүүдээ гаргасаа гэж би хусж байгаа шүү. Тим учраас би эдгээр зөвлөгөөг хэлэхдээ хажуу талтай мэрэгжлийн эмчтэй байгаад тэгээд яагаад вэ гэдгийг тайлбарлуулж байгаа юм шүү. Тийм тэгээд нөгөө яг энэ дээр <coughs> нөгөө эргэтэй ч байсан эмгэтэй ч байсан нөгөө нэг турах гэдэг дээр л яг энэ яригддаг байхгүй тийм. Тэгэлр би тэгээд турцсан болохоор чи тэрний хэрэгэлч чи ингич гэдэг яг юм их нөгөө найзаасаа гэр бүлийнхнаас айгүй их тэгж сонсод. Тэгээд өөр дээр туршид тийм нэр нь ямар ч үр дүнгүй болдаг нэгдүгээрт хоёрдугарт нөгөө одоо юу гэдэг нь яг нэг тийм хоолны тэ дайети хэлбэр ингээд яриал тэгэл бүгдэрэг шуурах л орч ирдэг тийм тэр ч ихсэн бас буруулчихад байхгүй яг ингээд манай тэр хаалц ус цэдсэрнгээд имснэц бол тухайн хүний одоо өөрийнх нь бие махбодын галпер хэлбэртэн тохирсон одоо нөгөө турах одоо нөгөө сандрал болод гэх юм одоо би тэр гаргырлык. Тэггүй болохлаар яг нөгөө энэ хүн тохирч байгаагаар энэ хүн тохирохгүй ахматлаг өндөрл гэсэн тий. Яг тархалтэн дээр бо одоо бусад юу нмаш олон зүйлс төр яг юм те customized боё яг нөгөө тухайн хүний онцлогт тохирсон арга барил гэж байх хэвээр. Энэ бэлтгэл дээр ч гэсэн байдаг. Аа гүөх өстө хүмүүж байна. Гүөх яску хүн гэж байна тий. Тэгээ гүөхтэй тдэдээ хугацаанд гүөхстөн тдэдээ хугацаанд гүөхстөөр харилцсан адилгүй. Тэгээд ингээд мөшлөгөөсөө хамаарад тэр бэлтгэлийн арга барил болон хийх төлөвүүд нь харилцсан адилгүй байна. Тухайн хүнээсээ хамаарад тий. Тэ? Тэгэхээр яг энэ бол зүгээр нөгөө Яг им хүсээд хийж байгаа зүйл биш. Ийм ийм энэ болохоор харилцаа адилгүй байгаа мал л гэж хэлэх гээ. Тэгэд жингийн хил хязгаард тэнсэж байгаа хүмүүсийн одоо ингээд дааврын өөрчлөлтүүдийг та яг одоо тогтмол яг бий болсон байдаг дааврын өөрчлөлтүүдийг та нэрлүүл эмэгтэй өндөр ер нь ямар даавар нөлөө гарцсан ямар нэг ба гарцсан байд юм бэ? Юу одоо яг нөгөө нэг жин ийм <coughs> нэг тодорхой хэмжээний нэгэ зинги илүүдэлтэй ч юм уу тархалттай болсон. Тэгээд байж болох бүх турай харгуудыг хэрглээд нэмэр алгаа ихсэн хүмүүс орж ирдэ шүү дээ. Тэ. Тэгэхээр тэр хүмүүс юу гэдэг үг гэхээр яг эмгэг одоо нөгөө өвчм байноугүй гэдэг үзэж эхлэхдээ бид нар бамбаан дот мошол байнау гэдэг тэр үр ярьжсэн заавал үздэг. Тэгээд дээрэс нь нөгөө нэг эмгэгтэй биллигийн дааврын хувьд тоlocalhostро өндгөвчний угасаа олон уйланхад жихам шинжгээд имэг үүдэг гэдэгх юм уу гэдэгх байхгүй. Тэр нь болохоор олон өндгövчөнд ингээд им олон жижигхэн уйлхаа үүснэ гэсэн. Тی. Түүнээсөө шиийм том хавдар мавдар үүсээд байгаа юм биш. Юурээс тэр хүн угаасаа л анханаасаа төрөхтөл маш олон тооны жижигхэн им уйлахаа төрцөн. Тэгээд тэр нь оо тэр хүний бие махбодын онцлог гэсэн үг байхгүй. Тэгэхээр нөгөө гэхдээ тэр байдлыг үүсэх шалтгаан юу эс юм бэ гэдгээ ярих юм бол тухайн хүүхдийг ээж тээж явах үстдэ гаргасан хоол тэ алтаанууд дээхгүй. Вау. Айгуулчихултий. Тэгэхээр бид нар жирэмсэн байх хугацаанд хат ихч нэмэх эсвэл огтж нэмэхгүй байхад нар чинь бүгдээрээ эргээгээд таниас төрж байгаа хүүхэд 20 30 жилийн дараа одоо бодисын солилцооны эмгэг үүсэх эрсдлийг шууд тодорхойлж байгааг. Тэгэхээр манай мал эмчтэй яг энэнтэй холбогдуулаад хэлээд нөгөө том төрөх тусмаа сайн гэж боддог. Би өстой 4 кг хөөх төрүүлж ирсэн. Ингээл баярлал бахархалтайгаар ярьдаг байхгүй. Үнэхээр тэгж ярьдаг. Бүгд толгой дараал. Гэтэл 4 кг жинтэй төрсөн хөөх хожуу насндаа зөрсөсний өвчнө, балтынги одоо эрслээс нь тархалтаар өвдөх эрслэн агай өндөр болоод төрчихө гэсэн юм байхгүй. Тэгээд тэр эмчтэй өөрөчгсөн одоо юудийн 20 наснадаа 20 кг жин нэмээд төржсэн юмхтэй 40 наснадаа одоо таргалт үс хэрстэл нь өндөрлөсөн гэсэн үг. Тэгэхээр бид нэр юу нэг бүх юм хоорондоо холбоотой гэдэг л айлах хэрэгтэй. Тэгээд одоо буцаад нөгөө сэтгүүрүүг харахад юудийн PCOS-тэй тий олон уулахаж хам шинжтэй огтуд болохоор биний юм угаасаа алдагддаг. Юу ч ietsэн тэр нь одоо нөгөө нэг инсулиний төсвөрчлөлттэй гэдэг учраас чихэр сахартай мэдээл байх тусам тархлаа л юм гэсэн үг болж өгдөг. Итхгүй ингээд баг зэрэг идсэн ч гэсэн дээр л ер нь жоохон өөх нимж их гээл, тараа нимж их гээл гэдэг тийм хүмүүс байдаг байхгүй. Тэгэхээр бүр ингээд анханаас нь тийм байх магадлалтай огтуудыг бүр чингээл ерсэн маш насан туршдаа тавалж ингээд барьж явах хэрэгтэй гэдэг юм л хэлчих өстэй. Гэтэл нөгөө трийгээ мэдхгүй аль хэдийнэ чинь нимжсэн, хасыгэд хасчаад тахгүй. Тэгэл нөгөө биний юм алдагдал өргүдл усээл гээл ингээд яваад байна гэсэн. Я ямар ингийн зүйлээс олж ямар том асуудал үүсэж байгааг тийм ч үнэндээ бол асар ингийн зүйл те тийм ерөөсөл хоол анханасаа ээж зүг болж гэсэн үг гэдэг л юм байна. Тэгээд уг нь бол л идчихэж байгаа хоол хүнсээ ингээд шийдэд тохируулаад хизээ идэх ээ юу идэх ээ хэр хэмжээтэй идэх ээ зүг өлтрэлтөнд оролцсон юм бол энэ ч нөгөө нэг өдр болгон баг багаар хийж байгаа зүйлшүүд те Одоо нэг дор патгээл их идэл буруу мэдээл шууд маргааш нь буруу урдагаар гарчдаг зүйл биш эн чинь ихэд нэг урт хугацааны харин тийм зүйлстэй эрэхтэй хүмүүс төрчихс энэ бас яг айдлах юм баггүй тий одоо нөгөө нэг Монголд жишээлх юм бол 18 9-д 20-той хөөхдөд цүсний чулуутай болоод байна бүр ингээд таг битүү цэсэн чулуутай болцсон тэгэл цүсийн аваа хайчлаг гэл шалтгаан нь юу нэрсээ хоол идэхгүй байгаа болоод өглөө хоол идэхгүй Аа. Өглөө нөгөө нэг одоо манай бид нэр одоо үр хөвгттэй өглөө болгон хоол идэлт сурах хэвчээ шүү дээ. Гэтэл эцэг ихэнж тоохгүй хайхрахгүй тэгмигц нөгөө нэг өсвөр наснгийнуд гэж нэг том бүлэг ээ шүү дээ. Одоо манай хүн амийн бас л их том Одоо нөгөө манай хүн амийн хамгийн ойлгомжгүй зүйл гэдэг байна шүү дээ. Яг юу юу болоод байгаа тэр нөгөө ойлгохгүй байгаа нөгөөдүүл нь үртлэгийг ойлгохдохгүй байгаа мэддсэн тэрийгээ бүр ингээд адвантеж болгож ашиглаад нэг юм хэлэхээр ерөөсөө өөдөөсөө гэл Эй. Тэгэхээр тэр хүүхдүүд маань өглөө болгонд тэр нэг гоё нэг жоохон өөх тастаа тий тэр үүндээ болон сандлахсан шарт тастаа гэдэг юм идчихээж тэр хүний цус ялгарх байхгүй. Тэгээд тэр өглөө болгоны ялгарч байгаа цусны хачир бид нэр бас туранхаа юу гэсэн юм байхгүй. Гэвтл нөгөө трийг хэрэгжүүлэхгүй байгаагаас болоод нөгөө цус маань хуримтлагдаад үтгөрөөд тэгээд чулуу болоод ингэв явьчих юм гэсэн юм. Одоо саяхан бүр айгу зүр тохиолдол гэхэд 32 настай зүсний битүүч холуудтай тэгээ хавтартай олцсон залуу жишээлхэж байна гэх юм. Энэ бол бүр цэвэр нөгөө тэр 32 нас хүртэл буруу хоолссных гэсэн үг. Гэхдээ тэр хүний чинь ял хөдлөлтөөс нь туран халаалт нөгөө хавтар болох. Тэгэхээр нөгөө яалтчгүй бид нөгөө нэг бүр хүүхэд байх үеэсээ л бид нөгөө хүүхдээ зөв хоол болох хэрэгтэй. Тэгээд дээрэс нь одоо юу гэдэг нь төрөний өөрчлөлтэй хэлж байгаа тэгээ шаардлагагүй тижээч чадахгүй бол олон хүүхд төрүүлэх ямар шаардлагагүй шүү дээ. Тэгэхээр нөгөө манай нийгэмч гэсэн өөр айгүй ядуу буруу байгаа учраас ингээд ялтчихгүй бүр баг залуу наснасаа л бид нэр хоолт ялдаа гараад байгаа гэсэн. Тэгээд өглөөний цай ууж хөвшээгүү байгаа хүмүүст зориуллаад хэлэхэд их хвчлэн өглөөний цай уухгүй байдаг шалтгаан нь юу вэ гэхээр арай босдог цагийн менежмент муугаас те. Таны өглөө 6 цагт ихэлдэг байсан бол танд 8 цагийн ажилд очих чинь 2 цагийн хугацаа байгаа. 30 минутын дотор та ямар нэгэн үйл дарах юм идээд гарах хэрэгтэй бүрэн боломж нь байдаг. Гэхдээ та 7-аас босоод 8 ажилтаа хамжиж очтдог юм байна. Тэгэхээр тэнд нэг юм алдаа байгаад байгаа тийм. Гэхдээ энэ 7-аас боссон алдаа чинь урд өмнө хийс үйлдэл чинь урд юм болохоор тэр өглөө сэрээгүүд биш. Өчгөр хийсэн зүйлрүүгээ л та одоо анхаарах хэрэгтэй тийм тэг өглөөний цай уухгүй байхад ийм эрсдэл байгаа гэдгийг бас өмнөө хилцэн эцэг их нь мэддэгсэн болол ёогооч тэ өглөөн гаргаад байхыг хүсүүлээ гэж би бодлоос тэг лэр одоо нөгөө манай ойлгомжгүй юм их энэ тэг ойлгомжгүй гэдгийг би тийм буруугаар ойлгоорой тэ зүгээр хараахан бид ойлгож амжаагүй байгаа гэхтээ ойрын ирээдүйд бид нэр ойлгоцсон байх байх шинжлүү хаанд итгэж байгаа ш бод тэднийг ойлгодог софтвер үрдэл гарцсан байх байх. нэтл шин тээ. тийм тийм. үгүй гэхдээ нөгөө нэг яалтчгүй бид монгол хүмүүс бол нэг зөвлөө өвлэн гардгүй л арт юм байсан байх л та. тэр үед тэр үедээ бол. тэгэд одоо энэ нөгөө нэг хагас юм европын амьдралын хэм маягийг хагас одоо уламжлалт юм ингээд тоололтой та тэгэд бид нараас агүйх нөгөө нэг амьдралын хэм маягийн засах хэв их олон асуудалтай тулгардаг байх л та. тийм тийм тэгээ нөгөө 100 удаа жишээлх юм бол сүг цага ил идэ илүү хэдэд мах иддэг байсан гэдэг чинь бас их ухаалаг л супер ухаалаг сэх юм байсан бага гох тээ бид нар яг нэг юм transitioning period буюу юм шилчилтийн үе дээр явж байгаа нүүдлийн амьдралаас хот жилт руу шилжиж байгаа юм үе дээр явж байгаа учраас иймэрхүү үр дагаваруд гарах нь одоо энэ үе амьдарч байгаа хүмүүсийн одоо туулах хство замнал байхalta тээ тэгээ нөгөө хотчлт civilization disease гэдэг зүйлс дотор одоо харааlactад байгаа энэ нойргүйд тархалт тэгээд одоо юудээ дуу шимэний бохирталас үүдэлтэй анхаарал төвлөрөхгүй байх асуудлууд гих зэрэг айгүй олон зүйлс байна л та тийм гэхдээ энтэй тэмцэх аргачлалууд нь олзуурхоштай нэнтэй тэмцэх аргачлалууд нь ингээд байгаадаг аа байна уу тийм харин хилээд ингээд заага төгөл одоо тийм медиагийн үр нөлөө тутуу байгаа болохоос биш энэ нөгөө нэг баруунд бол болдгоо болоод өнгөрдгөө өнгөртсөн энэ үн дээр яах вэ ихүү гэдэг нь ингээд аргачлалуд нь бий болцсон байгаа да а манаад өнөөдөр л хөө энэ чинь гинт нөгөө цус яасан чинь өглөө хоол идэхгүй байсан та холбоотой байсан байх шүү гэдгийг амар олон хүн өвдөж мөвдөд тгснийхэн дараа бид нар мэдээд тэ а энийг зүгээр 90 он аршилд гаргахад л за бид нар ийм амьдралтад уулах нь өглөө болгон одоо тэр нөгөө арцлаа таара цанэр энийг бол хэлж яах сты байсан байгаа юм байна иххүү тиймээ тэд нар өөрсдөө ч мэдтгүүлсэн юм байна одоо бас нилээдгүн тархалттай тэмцэл явж байгаа ойлгүй тийм яг үнө тийм өөрсдөө одоо нэрэн гэсэн яг бүгдл аавэжийн үеийн ихэнх хүмүүсийг харахад ер нь бол яг энэ асуудалтай толдсан аа тэгээд дээрэс нь тэр өглөөний хоолн дээр нэмж хэлэхэд нөгөө төхөөх тасчих байхгүй уурга идэхтэй гэж аахгүй тэр өглөөний хоолнд агуулдаг өглөөний хоолыг нөгөө өөртөө нэг тийм өгөөдтэй юм байна өдрийн хоолыг нөгөөтэй тийм тэгээд арийн хоолыг дайсан тэр баг үнэн л дээ тий тэгээд өглөөний хоолнд уурга агууллагадааг тохиолдолт нөгөө бие махбодд үсрэлгийн тохиолддөг гэж байгаа юм аахгүй тэгээд өдрийн тур шийдсэн бүх зүйл нь өөхний нээс төрөмтлэгддэг юм ээ Тэгээд таргалд үүсгэж шалтгаан болдог гэж би бас нэг Японд хийгдсэн судалгаанууд лсэн л та тэгээд Японы японууд шиг ингээ өглөөний хоолг бүр яг ийм хоол, ак хоол идэдтэй шүү дээ тэгээд будаа, шүл тэгээд загас гэд ингээ бүх юм нь орцсон ийм хоол иддэг. Тэгээд яг тэрний ха шалтгаан нь тэнцэл өг юм л лээ л дээ. Тэгэд нөгөө өглөө хоол идэагуу тохиолдолд яг дайны үеийн үсэглэнгийн мэдрэмж явагдаж байгаа юм аахгүй. Тэгээд нөгөө өдрийн турш тэрийг өөр бодис ялараад тэгээд бүгд тэ ингээ хуримтлагдчихсэн. Мм. Супер. Тэгвэр бүрийн нартаа харж ине хүмүүст энэ зүйлийг чухал болохыг одоо ойлгуулахын тулд нэг анхаарлын татгах арга нь бол validation буюу айцны аргачлал те айлгуулж нэг ийм шүү гэж хэлжин те яг энэ бас нэг хүний инстинкт байдаг нэг зүйл юм шиг байна те. Та бүхний хийсэн судалгаан дээрээс ажиглагдсан бас дараагийн яг эрэгтэй хүмүүстээр учирсан бага даавартай холбоотой өөрчлөлтүүд болон biofeedback гдэрн гарсан бага муур дагуурууд яка ямар uh, ямар зүйлүү эхтэн үнгэхлэр мэдээж нөгөө эр uh, ир билег эхтэнтэй холбоотой бас uh, мэдээл байх болов уу гэж би тааж ээлтэ. Тэгвэл <coughs> тэр нэг ийм үрдэн байгаа байхгүй дөрөв хүн тутмын эхтээ чуудын дөрөв хүн тутмын нэг нь тархалтын шихрийн шичинтэй гэсэн ийм үрдэн гарсанаа. Тэгвэл тархалт шихрийн шичинтэй эхтэн хүмүүс ийм их байна гэдэг болвол бүр хооллолт болон амьдралын хэм маягийг маш том алдаа бид нэргаад байгаа л гэсэн үг шүү дээ тий 4 хонотмын нэгтж одоо за бид дөрвөрөлэй юм бий гэхдээ эргэтэй гэж бодох юм бол ата би дөрөв нэгэн заавал энэ асуудалтай болноо таанай гэсэн үг аа тэгэд энэ асуудлыг нөгөө нэг өөрө эхтэй хүмүүс ихэнхдээ мэдтгэв байхгүй тийм ингээд нөгөө би болж гин гэл нөгөө нэг толинд хараад эмгтэй хүн эрэгтэй хүн хоёр өөрсдөө харж байгаа нэг төрс тийм нэг юм харжсэн бол таад тийм зүндөөг харж байгаа янз янз тийм янз янз эмгтэй хүн болохоор айгуугой эмгтэй хүн байсан ч өөригөө айгуу муухай байна гэж хардаг гэж байгаа байхгүй эрэгтэй хүн болохоор өөрийгөө тийм супер гоё юм гэж харддаг тийм үнэ үнэн гоё харагд잖아. Тий. Тэгэхээр эрэгтэй хүм өөрийгөө харах өнцг нь тийм өөр өөдөг гэсэн үг лтэй. Тэгэхээр бид нарын бас нэг хийсэн судалгааны асуумжийн дотор байсан хэсэг нь болохоор эрэгтэй дисфункшн буюу одоо эрэгтэй хүний шатаан хөвчрлийн туха асуумж гэсэн үг лтэй. Тэгээд тэр асуумжийн хариулт нь 79 хувьт нь одоо 100 хүн дотмын 79 баг 80 хүн нь шатаан хөвчрлийн судлаллын хөнгөнөөс хүнд хэлбэртэйсэн гэсэн үг. Вау, ямар өндөр тоо вэ? Тий. Аа тэгээд 79% гэсэн чинь Тий, 79% нь хөнгөнөөс хүнд хэлбэр гэсэн үг шүү дээ. Нийтлэн вариашнтай гэхдээ байна. Тий. Огт байхгүй хүн хорхон хүн байсан л гэсэн үг байхгүй. Аа. Тий. Аа тэгээд ягаад энэнийг заавал хэлмээр байгааг гэхээр Монгол эрхтэн хүмүүс юу ч идэхгүй уу, уучраас л ирэх гэтам л та. Одоо шодоон хөвчрөл үүсэхэд бол хамгийн чухал нь судс өйдөг тийм суцнуудсан амжаар дүүрчээж одоо хөвчөртөг гэсэн үг баггүй. Mm -hmm. Тэгээд тийм асар нарийнхан суцнууд өйдөг учраас зүрх суцсны одоо бусад энэ бием ахватын том суцнууд гинтхэс өмнө тэр суцнууд гинтэтэй байнал гэсэн. Тэгэхээр хэрвээ та одоо шодон хөвчрөл төр асуудалтай байгаа бол 5 10 жилийн дараа танд зүрх суцсны өвчин үүсэх эрсдэл маш өндөр явж байгаа нь ah л гэсэн. Аа. Тэгээд энэ Энэ үйлчлэлт нь нөгөө нэг оо хөнгөнөөс хүнд хэлбэрийн variation байсан гэдэг яратаа шүү дээ. Тэр нь нас ахих тусам хүнд болж ясан гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр 40 настай эрэгтэй хүн хөнгөн хэлбэртэйсэн бол 45 настай өнийх дунд тэгээд нэг 50, 60 руу төгөлөрөө бүх хүнд хэлбэр их рүү болцсон. Тийм өвчрөлсөөрлөлтэй байсан гэсэн. За энэ бол өндөр тоо юм байна. Тэгээд дэрэс нь за мэдгүй. Миний хувьд бол эрэгтэй хүний эмэгтэй үнээс ялгадаг хамгийн чухал зүйл нь тэгээд болохгүй байна гэдэг бол тэр хүний хувьд би физиологи болон сэтгэл санааны хувьд ямар том асуудалтай нүрд тулцсан байх уу гэдэг бол одоо хэлхэд үнэхээр бэрхтээ бид нар одоо хэлийг өвчэнийг одоо илэрхийлж чадахгүй олдохно уу. Тэгэхээр энэ бол маш хүнд асуудал шүү дээ. Тэгэхээр энийг мэддэг байхын тулд заа тэг мэдээж тэ, сайтаа хайлчлаа. Асуудлын гол нь тархалт болон чихрийн шижэнтэй хүмүүсдэр тулгамдаад байгаа асуудал энэ хоёр хоорондоо уялдаа холбоотой байх харахлаа. За мэдээж ийм асуудалтай хүн, ийм асуудалтай ойрхон байгаа гэдгээ таамаглаж байгаа хүмүүний хамгийн түрүүлд хийх зүйл нь юу вэ гэхэлэр shortcut буюу одоо товч замыг хайх буюу газ тураачдаг нэг юм бэлтмэл. Газ тураагаа намайг юусее буцаагад 17 8тай шиг болгоно гэсэн юм бэлтмийг хайж ирэх буюу угаасаа зах зээл дээр нөх хүмүүсийн ийм хэрэгцээ байдгийг мэддээ учраас ийм хүмүүс зориулсан нийлүүлт нь байдаг тими бүтээгтгүнүүд гарцсан худалдаалагч идэг найдаж учраас буу хайдаг байхгүй. Тэгэхээр ийм бэлтэмжлийг хийж хэрэглэхээр завдж байгаа тэдгэр хүмүүст та нэг миний өвш одоо болио гэх хэлээд. Тийм энэ нь л яг ихтэй ихтэй хоёлонд нэ гэсэн үг шүү дээ. Ийм ихтэй хүмүүс тэр нөгөө сурчлаанд автах магадлал нь нэг өндөр байдаг чид хүмүүс ус өөрөлдөө нэг сэтгэхийн шал өөр өдөртэй шүү дээ батхай энэ уухдаг гоо гэтэ автдаг байна одоо хэлэх юм бол би найздаа хэлэх юм бол шууд автна тийм магадгүй би тэрийг зарсанараа надад ашигтай байдаг бол нууны найзвал шууд автна гих зэрэг ингээд ёрн нь бол ихтэн автдаг байхгүй байна тийм их суруул чи хаанаас вэ гэдгээсээ л хамаардаг байхгүй юм бол тэгэхээр ёрн нь бол нөгөө нэг төрүүн чигсээ ярьжсэн тийм нөгөө надад тарч байгаа юм танд тарахгүй байх магадлал өндөртэй гэдэл мартаж болохгүй. Дээрээс нь а яг хоян зүрийн тим турах бүтээгдэхүүнүүдээс болоод эмнэлгийн байгууллагад бол маш их олон янзар хүндэрсэн хүмүүс ирдэг. Тэгэхээр угаасаа нөгөө нэг бүр үнэхээр эрүүл амьдралын зүгэрт зөв хааллал хөдөлгөөн хийгээл хүрчих үрдөндөө их хүмүүс тэр үрдөнд хөрөх магадлал өнөртэй байхгүй тиймээ. Тэгэхээр тэр үр тийм боломжоо байтал чинь shortcut хийгээд 7 хоногийн дотор 5 кг асы 10 кг асы гэж бодох нь угаасаа аягүй утгагүй болчих жоох байхгүй. Тэгээд яг хуу нөгөө keto diet гэсэнд ингээ хүн болгон тохиромжгүй гээл одоо яриадааш дээ үнэн байхгүй тийм заримдаа бүр болон илгэн тасар ийм нөгөө нэг хачаал л үгчээд дайет юм шиг баамталтаа. Тэгэхээр нөгөө яг тухайн хүнд тохирох одоо даетик гэсэндээ бас зөвлөгөө аваад сонгохч үзүүл байх аа. Ааха. Харин тийм тэгээд бүх цаг үеийн хамгийн олон одоо тренд болдаг асуудлууд асуулт асуудлууд гэж байгаа юм уу? Сидвууд гэдэг те. Тэр дотор бол яхаа харахгүй дайт яВДэм байлаа. Нөгөө цаг үеийн хизээ байгаагаас эрүүл мэнд нийт нийтээрээ ямар асуудалтай учрж байгаагаас хамаарат тэнд нэг төрлийн дайт бий болдог. Аа тэгээд тэр төрлийн дайт нь бий болохдоо яг а дийлийн холонхо төрө болцдог учраас тэрн тренд болоод шууд нэг дэлхийдаа ингэж сдэв болоод киро оо та юу гэдэм. Бусад тайтууд нь ингэж гарч ирээд ингэж цаг хувцас явьж яд юм байна л да. Тэгэхээр тэр нь ол яг үнэндээ бол баруунд ихлээд дүүсдэг. Тэгээд баруунд ихлээд заатардаг. Тэгээ барууны тэр аргачлал нь манад ороод ирэхлээрээ монгол хүн дээр шууд аплай ихэд буюу одоо нэвтрүүлэхэд болно гэсэн үг бол шимээ Монгол хүний онцлог нь өөр юм гэд, гэд, а гэдэгтэй тэгээд бас түрүүн 5-2 өмнө ярилцж байхдаа нэг зүйл тодгцэн те Native Americans боيو одоо бидний хэл Цэнснэр индиан чууд те эндийн хинас гэж одоо хэлтгэлтэй тэгэхээр уугул uh, Америкийн иргэдийн генетикийн одоо би физиологийн онцлог нь монголчуудад та төстэй тэ, гэж та хэлжээсэн тэгээд uh, яагаад энийг илснэ ас мана үзэж тэлж үх. Тийм. Тэгэхээр нөгөө яг генетикийн түвшиндөө одоо монгол хүмүүс тэгээд тэр эндэнчууд их төстэй юм шиг байна. Тэгэт тэгэхээр биднэрийн генетик дотор юу кодлогдсон байх магадлал өндөртэй. Тэгэхээр а юу чихришингээр өвтөх эрсдэл өндөртэй гэж явж байгаа гэсэн үг баггүй. Тэгэхээр хэрвээ бид нэр хооллолтондо анхаарах хэрэг байна болвол толгой дарааллын чихришингээр өвтөх эрсдэлтэл тийм л хүн төрлө оо хүн оо удаммын мэдээлэлээр явж байгаа гэсэн. Тэгэхлээр нөгөө бид нэр оо төрөүний хэлсэнтэ жирэмсэн байх үеэс нь эхлээл бид нэр тэр ургийг зөв хооллох хэрэгтэй болж байгаа. Тэгээд төрснөөхн дараа ч гэсэндэ ингээд насан туршид нь зөв хоолтыг зааж сургасаар гал ингээд хүн болгож өсгөх хэвээр л гэсэн болж байгаа юм л та. Тэр тэр нөгөө явц тэр ч ихтэй алдгдсан байхгүй оо таавал римс имэгтэйчүүдийн дунд тархалт өндөртэй төрсний дараа ч гэсэн бид нөхтэй зөв хаол авамаагүй мүү боломжтой тий. Ааха. Тэгээд би бас айгүй яг энэ дэр ингээд судалгаа хийж үзмээр санагдтга л да. Би өөрөө яг хав нэг хоол хүнсний зүйлд хандах хандлага миний перспектив буюу хоол идэхтэй би юу гэж хард түвхвэл амтнаасаа амт гэхээсээ илүүтэйгэр миний бие хэрэгцээтэй хоол мөн үү биш үү гэдэг хандлагаар би хоолндо. Яг би хүүхэд байхдаа л энэ спортын шинжилгээний сургууль руу яваа сурсан болохлээр надад биохими хичээл антом физиологи хичээлүүд эрт насанд нь орсон болохлээр би нэг ойлгоцсон байсан. Тэгээд тэгээ магадгүй тэр надад их нөлөөлдөг байх. Гэхдээ чихэрлэг зүйлс идэх хүмүүс чихэрлэг болон нүрс уснаас хамаарльтай болцсон хүмүүсийн тэр сэтгэл зүйн онцлогийг би мэдмээр байгаа байхгүй тэ. Тэгээд дээрэс нь мах монголчууд өөрсдөө махсаад идэх тэ. Тэр махыг идэхэд тэр дотроос Аа, маш чи маш парк хэмжээний одоо шаардлагатай зүйлсээ аваад их ихэнх зүгээр тийм тийм балтараа ингэж байж байгаа тийм зүйл байгаад байгаа юм байна үгүй ээ. Тэгэхээр энэ дээр нэг одоо судалгаа хийж үсвэр л байгаа юм л та. Яагаад хүмүүс заримэг те нэг юм чихэрлэг зүйлсийг тгийж хийдгийг хүсээд байдгийг юм байна. Яг уу тэрэнд нөгөө нөлөөлөх нь болохоор юу байх байгаа вэ? Нэг нь болохоор а түрүүний нөгөө starving тийм нэг юм одоо өгөлө буруу хаалтч байгаа л үгүй мэдрэмж байгаад байна тэгээд дээрээс нь нөгөө нэгэнт ингэдэг нөгөө нэг юу гэдэг нь insulin resistance гэдэг юм уус ч гэхэлэр илүү их сахар идэе гэсэн тийм хүсэл төрөтэй дэг жаахгүй. Тэгэхээр нэг угааса жоохон жин нэмэлж байгаа хүмүүс угаасаал ингээл байж байгаа техэр шоколад юу гэдэг нь кейк ингээл тийм юм илүү дурлаад ах шиг байдаг шүү дээ тийм. Илүү фит хүмүүс болохлоор хизээч тийм юм них эдэе гэж бор цаанаас цаанаас нөхсгүү байдаг тийм. Аа гэтээ яг нарийн шинжилгээнийх нь үндэслэлтэйгээр тайлбарыг нь бол би сайн мэдгүй байна л да илүү сайн харуул чадах хүмүүс байгаа бах. Аа дээрээс нь зүгээр Монгол хүмүүсдэр бас нэг гарч байгаа юу болохлоор нөгөө эрэгтэй хүмүүсдэр илүү тохиолддог юм. Эмэгтэй хүмүүсдэр нөгөө биений юм нэрэтэддэг учраас цус ингээи гаргаад гадагшлуулдаг гэж л нэг сонсчихсан багт тий. Тэгэхээр нөгөө эрэгтэй хүмүүсдэр болохлоор яадаг үг гэхлээрэ насан туршта эдсэн усан бүх юмных нь цус нь боёо төмөр нь биед нь хоримтлагддаг гэсэн үг байхгүй. Тийм нөгөө манай Японы багш наас хийсэн бид нарыг хамтарсан судалгаа интерарч гисэн гарчирсан үрдэн байгаа. Тэрэн дээр болохлоор А Монгол хүмүүсийн цус нь дааварлагдах төмрийн хинжээг өндөр байна гэдэг. Mm -hmm. Тэр нь эртний хүмүүс дотор илүү их байгаад, тэр нас ахих тусам тэр нь нэмэгддэг. Тэгээд нөгөө төмөрч нь өөрөө их хэсгэлээр зүв үүсгэдэг шүү дээ. Одоо инженери ажиллах юм бол тэгэлэр ингээд энэ тيند ингээд юу асан суусан төмөр зүв болж байна гэдэг маань юу болчих жоо багхай нөгөө бие махбод дотор чсэн төмөр илгэдэхээр зүв болж байгаа л гэсэн. Тэгэхээр Монгол им эртний хүмүүсийн дунд нөгөө BC эртний илтггүй нь Монгол хүмүүсийн дунд нөгөө BC вирусын халдвар ай өндөр шттэ. Тэгээд BC вирусын халдвар нь юу одоо нөгөө цаашаа иххэлээр илэгний хатвар илэгний хавдар үсгэдэг байгаа шттэ тий. Тэгэхээр тэр нөгөөник тэрний суур нь болохоор төмөр болчихоо гэсэн үг багхай. Аа. Тийм. Тэгэхээр тгээд дээрэс нь одоо сайн харах юм болвол эхтэй хүмүүс ингээд л нэг байс хийж аа л нуга хануулдаг. Энтэрэгэл нэг сонсож исэн болвол тийм хүмүүс бас байдаг гэхгүй. Тэгэхээр тэр хүмүүс бол айгүй зүв байнал гэсэн үг. Одоо тэгэхээр уурцчлаа сэргээх шинжилгээгээл эргээгэл заавал зүйл болгоно л үгүй таамаар аа гэхгүй. Тэгэхээр таний цус их байна үтгэн байна гэж гараад ирнэ. Одоо бид нэг л өн олон байгууллага дээр уурчлас сэргийлэх шинжилгээ хийгээд гарсан дүгнэлт нь манай эхтэн хүмүүс болохоор цус өдөрлтөө авдаг. Тэгээд ерөнхийдөө өөх тосны солилцооны алдагтлалтад толгой дараал элег өөхтэй нойр булчирхаийн өөхлөлттэй. Тэгээд дээрэс нь айгу сонирхолтой гарсан үр дүн нь болохоор манай эхтэн чууд ясны сэргийлэлттэй. Айгу сонио Тэгээд эд залуу насндаа явж байгаа эд төр залуу насны эрэгтэй хүмүүс ааштай тийм тэд нар ясны сэрэгчлттэй байгаад байхгүй тийм яг яагаад таны яс сэрэгт ингэдэм нэгчлэн байгаад байгаа даа мб гэдэг ингээд л мэдээч хэрэгдээ тутуу тэгээд дээрэс нь нөгөө нэг эцстэй жинхэнэ хийжүүлсэн ундаа их удаа ялах тийм түнэсвэч тэр хүмүүс ч одоо эмэгтэй хүн бол одоо яг гэсэн тийм төрсэн байсан ингээд багсчдаг шалтгаан байгаа гэтэл эрэгтэй хүнд тэгэх юмрч шалтгаан байхгүй байхгүй Тээр цэвэр иргэгээд хаалттай алдаа гэсэн үг бол. Тэгээд D витамин дутмагч шл. За харамсалтай харамсалтай зүйлс маш их хэл сонслоо. Тэгээд танд их хэрэгцээтэй зүйлс байсан байх гэж би найдаж байгаа шүү. Тэг би бас танаас эмч хүн олон одоо эрүүл мэндийн асуудалтай хүмүүстэй тулгарч исэн үний хойд эмэлгэр үйлчлүүлж байгаа манай Монгол иргэдийн зан төлөвт байгаа алдаа нь юу байв. Тэгээд уг нь бол энэ мэдээллүүдийг өнөөдөр бид төр олж мэдэж байгаа биш. Шинжилгээ хон олсон байсан эн эн зүйлээр зөөлгөө өлдөг өгдөг ота үйлчлэлтэг имж мэдрэлнүү зөндөл байсан гэсэн хэдий ч тэгээ энэ асуудлууд байсан хിവэр улмал томроод байна тэгэлэр тэнд нэг асуудлыг ара өөр талаас нь харах хэрэгтэй байх имжтэй биш тэгэ иргэндээ эсвэл яг одоо иргэн нь хэдий ухамсартайгаар өөрт нь асуудал байгаага мэдсэн хэдий ч тэр үйлдэл төр алдаад байна уу гэсэн хардлага байна л даа тий одоо бүр үнэхээр нэг нөгөө нэг ингэдэг манай эрүүл мэндийн тогтолцооны нэг том алдаа байгаа хэл та. Тэгэд нөгөө эрүүл мэндийг үнгүй болгочихсон учраас бас байгаах гэж бид нэр бол хардаг байхгүй нөгөө хүн мөнгө төлөөд үйлчлүүлж байгаа болвол имчи хэлсэн үгийг нэг ямар нэгэн байдлаар бийлүүлэх магадлал өндөртэй болчих шээдтэй. Тэгэхээр өөрийнхөө мөнгийг үрж байгаа учраас тийм яг үнэ. А гэтэл маш их хүмүүс бид нар бараг толгой дараална л зөвхөн хөдөлгөөн хийгээл ингээл гаргадаг. Бийлүүлсэн хүн бараг байдаггүй тийм тийм нэг эм уу гээл ингээл та одоо энэ имийг авч явахгүй бол өвчн ч ингээ хүндэрчин шүү гэж гаргадаг хүндрүүлэл ороод ирдэг. Хүүхдийн практикт маш их байдаг юм аахгүй юу? Өнөөдөр та хүүхд чинь носон дөнгөж гойжчих дэмчидэрч үзүүлээд имч им бичэд өгөөд гаргахлаар имийг авч явахгүй боллоо нэгний дараа хатгаа болгоод ороодлоо ирдэг. Энэ бол бүр манай өв одоо нөгөө намраас саврын хооронд асар их үргэлжилдэг баттай байдал хандлах тийм. Тэгэхээр нөгөө ээ авто комплаенс гэж хэлдэг байхгүй нөгөө гадаадд болохоор тухайн хүн өөрийнхөө өвчнөгийг идгээхин тулд өөрөө сэтгэлцэн хөвд бэлтгэгдээд тэр эмчийн заасан зааврыг хэр сайн биелүүлж яинэ гэдэг комплаенс сайтай байх тусмад эмч болон өвчтөн хамтдаа зүтгэж байгаа л өвчтө тے нөгөө зорилго нэг зорилгын төлөө явж байгаа. Тэгэхээр үрт өнгөө болох магадлал нь багсна гэсэн үг а. Гэтэл compliance манай Монгол эргэтийн хувьд бол compliance асар муттай байдаг хэрэггүй. Гүр үнэхээр ингээд яаж ч зөвлөлөөд нөгөө хийхгүй байх магадлалыг өндөр үүдэг. Тийм учраас нөгөө энийгэл өөрчлөх хэрэгтэй. Эмэгтэй хүмүүсийн дунд бол бас арай дээр, эрэгтэй хүмүүс бол за бүр үнэхээр сто уучлаарай л гэж хэлмээр битэн. Тэгэхээр Монгол эргтэй хүмүүс бүгүнхээр өөрийнхөө нөгөө хенеггүй зангаал болох хэрэгтэй гэсэн юм. Яг гээд тей та 65 наснадаа нас арах магадлал өнөрчилч аадагахгүй тий. 10 жил гэр бүлээ үргэлжлүүлээд төжээгээд явах хэстэйсэн гэдэмээс л хамтдаа тэтгэврийн насаа хафи өнгөрөх хэстэйсэн. Тэр боломжийг л алдаад байгаахгүй. Тэгэхээр нөгөө Монгол эхтэй хүмүүсийн хинэггүй, гүндүүгүй ямар ийлээ нэг Монгол эхтэй үнийг тодорхойлตก zanгууд өдөш штэ тий сэр зангааса татгалзах хэрэгтэй болж байгаа хэрэг л да одоо орчин үед бол тийм яг үнэ за танд маш гоё ярилаа тэгээд миний гол одоо зөриг бийлсэн байх гэж найдаж байна танаас маш олон дататай тэгээд эрүүл мэндийн эрүүл мэд төр тулгараад байгаа амьдралын хэм маягаас уудалтай асуудлуудыг би үзэжчтэй зөриуллаад хэллээ тэгээд хэлүүллээ хамгийн гол одоо миний хүсэж байгаа өөрчлөлт бол энэ хүмүүс маань өөстөхийн өдөр тутмын хийж байгаа үйлдэлүүд дотроо шаардлагатай нэг шаардлагатай зүйлс энийг болох зүг хааллах, унтаж амрах, тасгал хөдөлгөөн хийх, бусад цагт та өөрийн хүсэж байгаа зүйлийг хийх. Тэгээд энэ бүхнийг одоо хийгээсэй гэж хүсэж байгаа. Гэхдээ миний эцсийн зорилго бол аз жаргалтай л байгаасэ гэж хүсэж байгаа байхгүй. Нэг зүг харин тийм. Таа гэхдээ эрүүл байхад илүү аз жаргалыг гоёор мэдрэн харин та ямар нэгэн байдлаар эрүүл мэндийн асуудалтай байгаа бол л Тэний хаз жаргалыг мэдрэх хугацаа чинь богинох юм байна л гэж би таамаглаж байгаа. Тэгэхээр аа бид нар цөөхүлээ гэхдээ аз жаргалтай арт хүмүүс баймар шүү дээ тийм үү. Цөөхүлээ тэгээд аз жаргалтай. Тэгэхээр тань маш их баярла. Тэгээд тань бас цаашдын ажил амьдрал тэгээд аа гэр бүлтэйнь аз жаргалыг хүсье. За та бүхэн ч ч ихсэндээ маш их баярлалаа. Аа тэгээд бид нарийн одоо тийм өнөөдрийн ярилцлагаас Монгол хүмүүс манд хандлагаал тий эхний хэлцэндөө өөрчлөлөт тэгээд хэрэгжүүлдэг болчих юм бол саянылаа заагалттайгаар ирүүлсаар урт удаан энээрх боломж байна л гэж бодчих. За. За байла. Өдриг сайхан өнгөрлөөрэй. За таа гэжсэн. Адиос. Кейт. Босуа. За хөөш одоо яг хурцлуулаад хоёлаа нөгөө юм яриа. Юу л юм бэ? Бишлий энэ хэсэгт ирсэн бол та миний хийсэн зүйлийг үзчихлээ гэсү. Тэгээ одоо би бол өөрөө ийг зүйл хийжлээ. Харин та хийж болох нэг зүйл дото бай. Тэр нь юу вэ гэхээр таны энэ дижицийн энэ доор нь байна уу? Энд доор нь байна уу? Ди subscribe гэдэг нэг юм. Товчлоор угаар subscribe гэдэг. Тэр товчлоор та та заавал дараад энэ хүм мэдэн мэдээлэлүүдтэй хамт байхыг би танаас үрж байна. Тэгээд би таны амжилт хэрэг болох цэв үмдлийн хев майк гэж хэрэг болох ус мэдээ мэдээллийг шахат дарааллан бэлтгээд танд ингэ энэ хөө байлаа үнхийа гэж төлөсөн байгаа. Тийм өнөөдрийн энэ ярилцлага мөн таавар сайд багт мэдээ мэдээлэл танд нэг юм бодлголуулад зарим нэг асуултууд би бодсон байгаа. Цаа бид нэтэд шууд коммент холбогдчихвол нөгөө талаас миний social media хууц сур руу хандаад Instagram дээр mandolero, surf Facebook дээр mandoл pasan сур байгаа миний profile гарч ирнэ тэдгээр аа сувгуудад надтай холбогдох боломжтой байгаа шүү гэдэг илмээр байна. Тэгээд надтай ханд байсан маш их баярлаа. Мөн ирэх өдрүүдэд ч ихсэн ханд байна гэж найдаж өшөө. За мартуув subscribe хийнэ хэрэгтэй. Энд нөтөлүү үнтгээж би сайн мэдгүй бай. Гэхдээ би хийхээс урагшаас таа чис одоод надад зориулаад бас өөртөө зориулаад тэр төвчлөөр татаа.